Юу ч хөдлөхгүй юм зү. Хойш ач та. Юу тэр доор сонсоод байна сая. Хаш татай. Эдэр нуух бол бид ч бодож шунаа. Миний бүр чэжин дээр яг гарах гашаа. Зэ. Хоол хитэрсэн байли. Хоол жоо. Йоо, энэ ч үнхээчгүй. Загалмагаар оролцчихоос. Агүй ах уу арайч төгш ганц байна гэж болох уу? Аа гаргачих.
Драгсан тэгтэй. Төрөөнөөс ш. Төрөөнөөс шинийхийг энд 2 3 шаасан да. Нэг шаасан. Нэг яг дөнгөж унсан чинь нэг пүл гэдэг нэг дуурсан. Татаад маша юу ч явахгүй. Юусан. Тэнд ямар амар хөчлөлтэй. Үчисээ дээр жоо боцоогоо явуулж явахгүйсэн. Тэгээд чи юувж ирсэн. Гадаасаа зүгээр юм чинь тара суул. А тийм шүү дээ. Яагаад тасв? Сав цэвдтэй байсан мэн түрүүн. Сэв хэрцээсэн. Тэндээс орж ирээ, бүр энэ лүү орж ирээ. Сайн хөөх юм байна шүү. Ахой ах, сааг шалтлаа шүү. Хоёр удаа. Хоёр удаа тас толтлоо шүү. Йога эргүүлээ. Оо, ямар бэнтэй юм бэ? Хадаа, харай. Хара. Стоп, бондгор л байна. Дэго. Идиа. Ондор дэнэ хэвчлээс. Арда, чиний зэний авсан шиг арай бага юм байна. Яг бүхэн дээр ингэж шаачаад төрөнөг шиг юм. Амаараа. Йоо. Амаамаа уучих. Амаараа. Яа, уралдаж гоё л явлаа шүү дээ. Янз ил. Гайлаа байш. Сүүл ярамаар шидэг штерна. Тэвка вооцоогоо алдсан. Яа наа. Алдсаараа. Дабл трипл үлдсэн. За. 11 сарын 1 гэдэгч бас ихтэй зайтай л да. Цаачаа. Тэрнээс өмнө явчих байдгүй. Хали хулганы чарай. Оо хоос өнгө шилждэг шүү. Шоо шичит. Наа сүүл чиг зүгээр. Хоёр ч юм да. Хэрэгтэй ойрхон болохоор бууж байгаа сонсохгүй юм би. Үстэ арай л хурд эргүүлж үзье. Чангараг байгаа юм уу? Надад тань. Папас яачаа. Йоо загсараа шасан цаг уурхаа яах вэ? Гэ урахтайга хаашигад татчих гээд. Тэгээ хевтэйгээс гаргаж үзүүлээ гэдэг. Аа. Наа, юм уу цэцтэй.
Загас барьна гэх юм уу? Харин тэр хамт зүгээр холхны шилцаараа шүү дээ. Ийс гэсэн яац. Насны намр нь ирдтэй жаав. Үгэн болцоо. Үйл үтэн бүрэн гэдэг бас. Энэ загасны шүд юм гэсэн шүү дээ. Аа шүү. Гоёс ч тээ. Сэсэх. Юу гэнэ? Захам заасууч. Гэж шүү дээ. Одоо орсон тутам шиг эргүүлээ. За шаач төвлөд одоо бичлэгэн дээр. Бичлэгэн дээр яг хэлж байгаа шүү дээ. За сүүлэх. За шок юм дээ. Кэр юу утасны нөө юуны биш тэг камера гэрэл. Тэг хутаа байтал та. Воблер шиг. Доктор орогч байгаа наар гоё орогч шүү дээ. Эндээс на гэрэл гэрэл юм аа. Гол нь тэнд байгаа шүү дээ. Монгол гол нь хоцот. Яагаад шүү аа. Гэ чи ер нь ингэ сууж яриад байх шүү. Өгөөш нэг нэгээр нь хажуугаас солио ши дээ, солио ши дээ. Татаа солио. Я гитц бүрхэн гээд босгаад. Хоошоо хид болох баага олчоод. Гэ сүүлэх гэсэн чи яасан бэ? Хөөлгөл гэх шүү. Бүр ирэг дээр гаргаад. Хөөсөр гоор иргэдэг хар дурчсан гэсэн. Тийм аяр тахиж байдаг те. Тэ сон бол магадгүй шүү те. Балан ээ та шууд иргэдэр байгаа юу гэдэг юм бэ шүү. Тэгдэл тэгдэл гэх юм. Аа нөө бичлэгэн дээр үү? Тийм. Аа Монголын магад байна. Монголсох тэнгүүр те шүү. Холгонууд арай айтаа цогчд юм байна сон. Шин. Гэт авчихсан. Орцсон уу? Драга чангалах юм уу? А тэр иш. А Ленок байна. Ленок юм шиг байна. Барвахс юм аа да. Уу. Стоп, энэ тийм байна. Наач чи жаагаад байна сахара. Би бүдүүн үү ачлаа жав. Сахал юм аа. Хэмчи юм уу яа? Лээ юу. Энэ ч 21 гэдэг. Чи яаж мэдтэй цагсан? Ямар гоё авваа сая. Янзын гоё авлаа. Том тол байна наач. Өчгөдрийх таанил. Аа дээ яваад. Орон ерөөс битэн соллоо. Доош нь битэн томор. Сая яа. Гоё гоё.
Ого, GoPro орчих байна. Тавхтал яваа. Уцар орчих юм чинь. Очи бич жоо. Амц цараас бич. Энэ ах юм шүү. Ого. Энэ ах юм уу? Жижиг тол юм уу? Аа, шараад очихгүй. Жижиг тол байна. 80 90 мэр авцгаа. Сайхан орос үлдээл шүү. Жоо нааш толчих. Оо нааш бондгор юм байна ой. За, жоо уу татчих шүү. Бүр нэмгэн рүү нэг гаргачих. Эц. Яа, зүт. Махш, хурга тавчих, хүрч. Камер дөө. Эдгара, бодогш низээ дөө. Эцэр. Сайх явах төсөр та. Янз ярагч. Жижиг юм уу? Төрөнийхөөс арай жижиг юм шүү. Жижиг. Тэглээ нэг шидэл хоёр дахь шидэл тэ. Аа ууртай байна ээ. За. Я хотомч сууди. Тотко сууди наа. Гара гара гара. Хотомч доорно үү. Шойд хотомны явтагша. Тэтэш гарц орох гэж байна. Сүм шиний дарж гар. Яг хинжээ. Аа, найс, найс. Цацал. Тэ даач юм уу? Тэс шта. Хам их талаас нарац шаач. Шууд мэд 50 гарах гэж. Зөөйтэ. Багын бала. Багын бала. Зөөж. Хийж байгаа шүү. Аа, мишлээ хийгээ л байгаа шүү. Чамаг яа та орсноос хойш. За явуул явуул. Сайхан амтан байна. Аа. Нэн да моо. Эхсэ. Харагдчихлаа. Аа, энэ шүү. Энэ шүү. Багсаа. Аа, манайх энэ шүү. Тэстэй. Энэ тэр томгүй байна шээ. Наа май.
Айгүй орой савчдаг шо. Үүр урлаа савчдаг. Йоо, ста хэдрнэлийн памп хийчин. Унтлаа гэдэсэн. Миний ч ураг, миний ч хойн байгаа шүү лээ. Хай миний хань. Гүү гүү энэ энэ байгаа энэ. Энэ нэг тачаач тийм шүү. Тэнэх гоо. Тэнэх гоо. Гүү урдаа авчихсан. Чи бидний мунд сая өсрөөд байсан санас уу? Санас. За. Би бүр нэг л тэнэх гоо урдаа авчихсан альчлаасэ. Наа удгачтай шидэ явж гинэ. Явж гинэ. Усуугаал л усаж гинэ тий. Усуугаал хөндөрч гинэ байна тий. Тэгээд гарахаа юм бичлэгч. Бичлэг хийж өгч яах вэ? Ачаал хоёр шиглаж хоёсаа яв. Ирг дээр шаасан тий. Гурав дээр нь шаач штт. Дагс юм байл та тий. Дагж болчих. Тацвч гацлаа юм шээ. Ой нэш. Нин бичихш. Бүгд доог наа. Өйтргөө өрөөд ирдэг үү штт. Ачаа усан дэлхэн сууж байгаа зургийг хасчих гэсэн. Жичг юм байна наа. 80 тал 80 тал юм байна. Баримжаагаа. Ой ой том юм байна ой. Эх тав нь. Ой, юу нэг юм. Тэхэлчсэн юм уу? Тэхэлчихсэн. Ха? За, сүлдөд авчихчих шүү. Сүлдөд гаргачих. Гурдаас мань ингэ барьчих шүү. Сүлдөд тавч. Сайр дугаа. За, хойд гаргачих. Метр руу чөлөөт. Яаж вэ? Яаж вэ? Үгүй. Маяа яраа ихтэй. За ям. Ээ, яцт. За яаж чи таарын инж бэх авч байгаа те. За. Аатааш. Эх, битий гараа нөх, гараа. Гараа нөх. Хараач. Метр дөхөх юм байна аа. Метр дөхөн. За за. Оо. Эндээс чаачлаа шүү дээ. Баг хоо гоо. Багш, мен үү. Багш, за энэ уургийн багш гэж хэвчээ. А химчтэй дөө. Химчтэй үзэн штэ. Аа, энэ юу вэ? Аа, бидний дөө. Оо, бүтэн юм байна. Амар бэк юм байна нэ. Харин жоох их хүчгүй жагаадсан. Юу, уурсгалсан байгуулах гэж байна. Тийм байна. Яг үстэ. Сүүл нь хацаар биш. Метр 5. Метр 5. 6. Метр 6. Метр ганц. Ой. Турак. Энэ ч зургаас. Э хэрэггүй. Хэрэггүй. Амда ороогүй шүү дээ. Йоо, цох хийв яасан юм бэ ёо? Э, өсөн шүү. Ой, тэр. Болохгүй. Хэрэггүй. Нийлэн чи ороогүй шүү дээ. Ачаа, өсөн чи нэ, цагаа дэрч. Ачаа, өсөн. Сүлдээ дусна. Ман юу бахин дээр өчтэй. Чи юу ч. Мах шиг дээ. Болин дээч. За биш. За. Олон алдсан нэгц те. Нэг юм авлаа авлаа. За. За сайхан. Ингээ тавьчих. За нүсч. Яцсан. Маш энэ зөв зөв. За. Намрын алт. Ямар уу? Гоё. Охнасаа зэн. Энэ өссөн ч бас. Залмгаа гарын дигээ ороод. Уцааш тавиач чаддаг. Энэ сахин. Энэ хід байлаа гэж. Энэ чинь бол 59 ч ортой. Энэ 58 та. Тэгээ тэр нь ус нэг жартаа. Ашлах бомбор юм. Тэгэхэд сайхан бүтэн бүтэн зөвлөсөн. Энэ яг юм бол шүү. Миний гут зууд 46 Hz мар шүү дээ. Ингээ арахад хоёр гут шүү дээ. За. Хаалгаан амцсаа та. Ашар. Шиг хүртэд явах үед 8 хан загсан.
харамт.